Dignity. За, дээр нь бас удахгүй өлсөн хөгжээд өнөр өтгөн болгосон ерөөлийг бидний дунд авчирж байгаа манай Мөнгө манд хүргэж байна. Өнөөдөр бас Мөнгөгийн маань шинэ baby зориулсан baby shower болж байгаа. Welcome baby girl гэж бичсэн байгаа. За, ер нь за тэгээ үргэлжлүүлээд явъя эзний үгээр одоо юм ба. Ер нь бидний сая ярьсан энэ бүх зүйл нийлээд юу илэрхийлж байна гэхээр гэр бүл бол Бурхны алдрын төлөө бүтээгдсэн байна. Бурхан гэр бүлийг өссөн үржээд өнөр өтгөн болоод Бурхны дүр төрхөөр бүтээгдсэн олон хүмүүс дэлхийг дүүргээсэй гэж хүсэж байна. Амен. Тэгвэл хэрхэн Бурхны алдраар дүүргэгдсэн гэр бүлийг байгуулах вэ? Хэрхэн бурханлаг гэр бүл байх вэ? Хэрхэн Бурхны алдрын төлөө амьдрах вэ гэдэг талаар би та нарт маш хурдан заяа. Маш хурдан таван юмыг ярина.